Өнөөдөр хүний хөгжил ярих юм бол хот төдөөд байгаа иргэдийн ажиллаж амьдрах нөхцөл байдал, төрийн үйлчлэгээ, нийгмийн үйлчлэгээ авах боломжууд ямар байгаа гэдгийг харах хэрэгтэй гэж харж байна. Хөдөөд сумдад хөгжлийн ямар концепц гаргаж байгаа юм бэ? Хөгжлийн хөтөлбөрүүд. Хот төдөөгийн ялгаа өндөр болсон учраас тэнд ажиллаж байгаа эмч, багш, төрийн албагчдад хүний нөөцийн хомсдолд орсон байна. Тэнд бизнес эрхлэх боломж хомс байна. Сайхан амьдрах боломжууд хомс байна. Сумдад шүү. Тэнд байгаа нь бол эрүүл сайхан агаар л байна. Эсвэргээр хотод юу болж байгааг бол төвлөрөл байна, түгжрэл байна. Энийг яаж сайжруулах, яаж өөрчлөх вэ гэвэл сумдад нийгмийн үйлчлэгээ сайн авдаг, бизнес эрхлэх таатай боломжийг олгодог, тэнд ажиллаж байгаа төрийн албагчдын эдийн засгийн хөгжлийн үйлс орлоо. Нийгмийн баталгааг одоо хангадаг тийм орчин нөхцөлийг бүрдүүлж байж хөдөөг зорсон урсгал бий болж сумд хот төдөөгийн ялгарл арил нь бас тэнцвэртэй болж өгнө гэж харж байгаа. Тэгэхээр энэ ирэх 4 жилд яг үүн төлөө чиглэлсэн ямар бодлогын одоо хэрэгжилтүүдийг төлөвлөсөн юм бэ? Бизнес эрхлэх, амьдрах орчныг сайжруулах, цалин өсөхийг сайжруулах, нийгмийн баталгааг хангах сумдад шүү. За энэ дээр нэг хариулт авахъя. За байгаа нь хаанах байна. За эдийн засгийн хөгжлийн юмс байна уу? Хүний хөгжлийн талаар одоо ялангуяа орон нутгийн боловсон хүчин тогтвортой ажиллах чиглэлээр тэнд шилдэг боловсруучдыг аваад их асуудлаар төрөөс чашд ямар бодлого баримтлах юм бэ гэж. За эдийн засгийн хөгжлийн юм хариулъя байна уу? Хөөш эдийн засгийн сайд, эдийн засгийн төрийн нэрийн бичгэн дээр хоёулаа мэргэн хэнийг эдийн засгийн сайдыг дуудах юм уу? Хой дуудаар. За эдийн засгийн хөгжлийн яамнаас хэлчин гарга байна гэсэн үү? Аа. За эдийн засгийн хөгжлийн яамнаас энэ үг нь хуулиараа бол нь шүү дээ. Энэ их хурл дээр асуудал хилцэж яхад наад зах нь одоо ер нь бол сайд улс төрийн албан тушаалтай хариулж явах байл та. Гэтэл одоо сүүлийн үед бүр ахлах мэрэгчлэлтэй хариулдаг болсон байж. За ямар ч гэсэн одоо тэгээд тэр 6 номерын микрофон хилцэн дараа батлуут гишүүний асууод байгаа. Хөдөөд одоо боловсон хүчнийг тогтвортой ажилуулах, шилдэг боловсон хүчнийг суурьшуулж ажиллах чиглэлээр төрөөс одоо хүний нөөцийн бодлогын хүрээнд ямар бодлого төлөвлөж оруулж ирсэн юм бэ? Энэ хөтөлбөрт гэж асуугаад байна. За хариулъя. За би эдийн засгийн хөгжлийн яамны макрогийн газрын инх ангилаа. За одоо яг манай нөгөө бүсчилсэн хөгжлийн газрын дарга орж илж байгаа. Яг энэ хажуу талд аюулгүй байдлын байнгын хорон дээр асуултанд хариулаад байж байна. Тэндээс орж ирэхээр нь дэлгэнгүй хариулт өгье. Танах чинь төрийн нэрийн бичгийн даргатай байж дээ. Ялангуяа аюулгүй байдлын байнгын хорон дээр одоо яг тэнд хурал тус. Хоёул байх тийм шаардлага байна уу? Нэг нь дуудчих одоо яаралтай. Хариулъя. Аль нэг нь дуудчих. За 5 номерын микрофон руу Эрдэнэ уу дараа наашаа суучих. Тэр нөгөө мөрийн хөтөлбөрт, мөрийн хөтөлбөрт хөдөө орон нутгад одоо боловсон хүчний бодлого, хүний нөөцийн асуудлуудыг хэрхэн төлөвлөж орж ирсэн бэ? Тэнд одоо доктор сууштай ажиллах, нийгмийн асуудлын шийдвэрлэх, шилдэг боловсон хүчдүүдийг шилжүүлэн сууршуулах чиглэлээр төрөөс ямар бодлого баримтлах юм бэ? Ирэх 4 жил гэж асуусан байна. За тэрэнд хариулъя. За бүс орон нутгийн хөгжлийн бодлогын газрын дарга Эрдэнэ хоёр эдийн засгийн хөгжлийн яамнаас асуултанд хариулъя. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хөдөө орон нутгад ажиллаж амьдрах таатай орчныг бүрдүүлнэ гэдэг бүсчилсэн хөгжлийн бодлогын сүүлийн заалтанд бол бүлэг заалтыг оруулж өгсөн. За 2023 онд Монгол Улсын Засгийн газраас орон нутг руу шилжилт хөдөлгөөнийг нэмэгдүүлэхтэй холбоотой бүх аймгийн засаг дарга нар болон яамдын дэд сайдаар ахлуулсан ажлын хэсэг гарч ажилласан. За энэ үрэнд бол орон нутгийн иргэдээс өгчвэй саналуудыг нэгтгэн бүлэг одоо 12 заалтыг бол гаргасан. За үүний нэг нь бол ипотекийн асуудал, за орон сууц барих хувийн компаниудын татварын асуудал, шилжилт хөдөлгөөнтэй холбоотой гарч буй зарим зардлыг хариуцах зэрэг одоо иргэдээс
аж ахуй нэгжээс гарсан сандлыг бол багцлж тусгасан. За энэ үйл ажиллагааг бол эх 4 жил үргэлжлүүлэх бодлогыг бол багцаар нь тусгасан. За мөн бүс орон нутагт үйлдвэр үйлчилгээ, бизнесийг таатай орчныг бүрдүүлэх бүлэг заалтыг бол бүс олгон дээр оруулж өгсөн. Өөрөөр хэлбэл орон нутагт үйлдвэр үйлчилгээ, тээвэр логистик, бизнес эрхлэх төвүүдийг байгуулах хувийн хөвшлийг бол тэргүй ээлжинд дэмжих, дид бүтц болон за холболтын эдийн засгаар дэмжих, өөрөөр хэлбэл зах зээлийг нээж өгөх борлуулалтаар нь дэмжих ийм бодлогыг бол бүс болгон тусгаж өгсөн. Тухайн бүсийн байгалийн нөхцөл нөөц онцлог байдлаас хамааруулж техник эдийн засгийн үндслэлийг хувийн хөвшлтэй хамтран хийх. За үүний хүрээнд бол чөлөөтүс тусгай бүс за үйлдвэр технологийн паркуудыг бол бүсчилж байгуулах ийм саналыг бол багцлж оруулж өгснөөр бас нэлээд. Энэ хөгжлийн ерөнхий төлөвлөгөөн дээр хариулж байгаа эдийн засгийн хөгжлийн яамныхаа нэг зүгээр нэг жижигүрийн үгээр аргалаа сурчсан та нар. Асуудлыг тодорхой хариулт өгч байж. Төрийн албаагчдын цалин төдөө нэмэгдүүлнэ. Хөдөө сумдад тийм боломжтой нөхцөлийг бий болгоно. Өнөөдөр сумдаа өгж үзэж улсын хөгжлийн асуудал ярина шүү. Улаанбаатарыг биш. Энэ төвжирлийг, төвдрлийн алга болгыг зүгээр сумд хүн ажиж амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлэх ёстой. Тэр боломж нөхцөлийн хөрөнгө оруулалтуудыг хийдэг болох ёстой гэж харж байгаа. Эдийн засгийн өвчтөний матуудыг яг төлөвлөсөн бол хариулж байгаагаар нь бол мэдэхгүй дээ. Энэ 4 жилд яг үүнд үжигсэн хөрөнгө рүү тээхгүй л гэж харлаа. Мэдээл өгөөрэй гэж хүсье. Та нарыг гол нөгөө энэ хөдөө орон нутагт ажиллах болсон хүчний асуудал дээр цалин хөлсний асуудал, ер хоёрхан асуудал нь цалин хөлс, нийгмийн хангамжийн асуудал. Одоо жишээлбэл нөгөө хөдөөг орон сууцчлуулах асуудал. Энэ юмнууд эрэх 4 жилийн мөрийн хөтөлбөрт цалин хэдэн хуваар нэмэхээр ингэж явж байгаа юм. Аа, нийгмийн хамгааллын чиглэлээр нь барилга орон сууцтай холбоотой асуудлуудыг яах гэж байгаа юм. За мөн бас нөгөө нэг мэрэгжлийн дэвшлүүлэхэд нь тодорхой өнгөлтүүдийг үзүүлгээд их хурлын дарга чинь бишээ. Ерөнхий сайд чинь бас сая ёо их хурл дээр хэлэхдээ хэлсэн шүү дээ. Одоо жишээлбэл тэдэн жил ажиллаад ингэвэл мэрэгжлээ сурах, мэрэгжлийн мэдлэгээ дэвшүүлэхэд нэгэн нэг төр гээд иймэрхүү яг тодорхой хариултыг батлуудаг шин шаардаад байна шүү. За хариулъя. За эдийн засгийн хөгжлийн яамны бүс орон нутгийн хөгжлийн бодлогын газрын дарга Эрдэнэбаяр батлууд гишүүний асуултанд хариулъя. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-4 орон нутгийн хөгжил гэсэн бүлэг байгаа. За 1-4-1-1-8 хүртэл бол төрийн албан агчдыг дэмжихтэй холбоотой заалтууд байна. За тухайлбал орон нутгийн нэмэгдлийг төрийн албан агчид албан тушаалын сарын үндсэн цалингийн 20% дооцож улсын төсвөөс төрийн захиргааны албан агчид 80 хүртэл хувийг нэмэгдүүлэх эрхийг аймаг иргэдийн уралд олгох. За Улаанбаатар хотоос орон нутг шилжин суурьшсан бол за аслагдсан дүүрэгт анхаад орон сууц авахт нь 3% хүүтэй ипотекийн өнгөлтийн зээл олгох бодлогыг үргэлжлүүлэх. За мөн төвлөрлийг сааруулах хүрээнд Улаанбаатар хотоос орон нутг шилжин үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийг дэмжих 1% хүүтэй 500 сая төгрөг хүртэлх зээл олгох бодлогыг үргэлжлүүлэх. Гэх мэт одоо 8 заалтыг бол тусгасан байгаа. За мөн одоо орон нутгад байгаа политехникийн коллеж, за эмсүүтийг өргөтгөн шатлсан хэлбэрээр косын хэлбэрт шилжүүлэх бодлогыг бол хэрэгжүүлэхээр тусгасан. Өөрөөр хэлбэл орон нутгад ажиллаж амьдарч байгаа иргэд заавал Улаанбаатар хотод орж ирж дээд боловсрал авах биш, тэндээ байгаа эмсүүд политехникийн коллежид үргэлжлүүлэн сурах хэлбэрээр дээд боловсрал аваад за аж үйлдвэрийн одоо хувьсгал буюу тэндээ одоо үйлдвэр үйлчилгээний мэрэгчсэн ийм ажилтан болох бодлогыг хийхээр тусгасан. За одоо Өмнө Говь аймаг, Дархан аймаг бол энэ бодлогыг маш амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. Энийг цааш нь бол 21 аймагт үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр бол тусгасан байна. За хамгийн гол одоо орж байгаа нэг заалт бол орон нутагт үйлдвэр үйлчилгээний худалдааны цогцлбор байгуулахтай холбоотой төслийг хэрэгжүүлэхээр тусгасан. Азийн хөгжлийн банкны 735 сая доллар бол улсын их хурлаар батлагдаад бэлэн байж байгаа. За мөн цагаан алт, за хүнсний хувьсгал зэрэг хөтөлбөрүүд. Хүний хөгжлийн бодлого тэнд ажиж амьдрах асуудал гэдэг чинь аж үйлдвэрийн зохицуулбар барих марих гэдээ олон асуудал биш ээ. Иргэн айл өрхөрийн санаачлагыг дэмжсэн, тэднэрээ ажиж амьдрах нөхцөлийг бүрдүүлсэн, жижиг аврын дулааны станц барьсан, орон сууцчлах хөтөлбөрүүд хэрэгжүүлсэн,
Улаанбаатар хотод төв сүрэн газар байдаг тэр би орчныг үйлчлэгээг л тэр сум хүсэдэж штэ. Суман дугаар иргэд. Хэрвээ тэгж чадах юм бол тэнд л хүмүүс очиж амьдрна. Энийг хийх талаар тодорхой бодтой хөрөнгө оруулж юу байна аа? Урдны 4 жилийн ярьсан тэрнээс өмнө ярьжсэн зүйлүүдэд бити яриад байгаа жишээ л гэж. Копи пест хийсэн нөхдүүд л орж ирэх юм да. Энэ дунд чатны нөхдүүд одоо энэ асуудалтай жоохон анцгаар анхаарч яг тэр хөдөө орон нутгад ямар асуудлууд тулгамдаад байгаа юм бэ? Яавал бидний энэ асуудлыг шийдэх боломж байна дэ? Байна вэ гэдэг дээрээ судалгаа хийхгүй утсаар мэдээлэл аваад сайхан копи пест хийдэг асуудлаа болчмоор байгаа юм да. Ингээл юм бол та нар хөгжлийн нэг зөв сургалыг гаргаж ирнэ. А чадахгүй бол яг энэ асуудлаа ярьсаар л байх болно. Юу гэж бодож байгаа юм? За нийгмийн асуудалтай холбоотой төрөсийн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх заалт бол орсон байгаа. 4.1.4.1.5 дээр бол байна. За мөн эдийн засгийн хөгжлийн яамны зүгээс бол 330 сумын нийгмийн үйлчлэгээтэй холбоотой инженерийн дэд үзэттэй холбоотой судалгааг бол 21 аймгийн хөгжлийн бодлогын хилцтэй жил болгон хийж индексдүүлдэг. За энэ арга зүйг бол засгийн газрын тогтоолоор батлсан байдаг. За үүний дагуу ирэмб дарааллыг гаргаж тухайн жил болгоны төсвийн одоо төсөвт саналыг хөрвүүл зангийн амтай бол хамтарч явдаг. За хамгийн гол зүйл бол орон нутагт үйлдвэрлэлгээ бизнес өгжих тал руу бол илүү улсын төсвийн хөрөнгө оруулалтыг чиглүүлээ гэдэг бодлогыг өсчсөн хөгжлийн үйлчлэлээр нь батлагдсан энэ одоо тогтоолоос хойш хэрэгжүүлж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл тэнд байгаа одоо иргэдэд ажилч амьдрах таатай орчныг бүрдүүлэхэд төр улсын төсвөөс хийж байгаа хөрөнгө оруулалтаа хамгийн ашигтай, хамгийн үр өгөөжтэй сумуудад одоо 100-150 км радиуст эффект үзүүлэх хамгийн ашигтай байршил руу нэн дэргүй ээлжин зам татъя, эрчимүүч татъя. За тухайлбал зам дээр 1300 км замыг бол орон нутгууд руу хүсчсэн хэлбэрээр татчихж тэнд бол борлуулалтаар нь дэмжих ийм одоо зах зээл гадаа дотоод зах зээлтэй холбогдох орон зай бүрдэх юм байна. Ингэснээр суманд байгаа иргэдийн одоо үйлдвэрлэл үйлчлэгээрх боломж нэмэгдэж байна гэдэг зүйл яригдж байна. За мөн одоо энэ инженерийн дэд үзэц зориулсан 300 сая долларын Азийн хөгжлийн банкны одоо их үйлсвэрийг бол 17 аймгийн 52 суманд хэрэгжүүлэхээр бол тусгсан байгаа. За мөн одоо тээвэр логистикийн шаталсан тогтолцоог орон нутг руу чиглүүлж байгуулъя гэдэг ийм зорилт бол мөн туссан байна. За яг та нар ер нь бас жоохон тодорхой доо жил бүр жишээлбэл хэдэн сумыг инженерийн дэд үтс одоо барилга орон сууцны хангамжийн асуудлыг шийдэд явах юм гэдэг ч юм уу нэг ийм их тодорхой хэлэхгүй болохоор ерөнхи ингэх ёстой тэгэх ёстой гэдэг чинь нэрэ хэдэн 10 жил ярилээ л доо. Тэгжэл батлуудгшүүлээд дээ шүү дээ. Ингиж үтхий яриад байгаа чи одоо ингээд тодорхой ер нь ингээд хөдөөгөр явж байхад манай энэ яам таван газарт засгийн газарт ажиллаж байгаа хүмүүс ширээний ардаас гаралгүй их утсан юм байна. Тэ амьдрал донд ерөөс ороог юм байна. Тэр нь ингээд өнөөдөр хүртэл ингээд явчих. Тэгэхээр бид та дандаа буруу төлөвт хийсэн гэсэн үг. Тэр нөхцөл байдлыг мэдэхгүй байгаа учраас магадгүй нь утсаар нэг статистик мэдээлэлүүд л авдаг байх л да мэйлэр ч юм уу. Тэр статистик мэдээлүүд нь яаж гарч байгаа ч бүүмэд штэ яг үүнд. Би хэрхэн цуглуулдгийг бас мэднэ. Тэр доод шатанд ажиллаж байгаа учраас. Тэгэхээр одоо бүгд нэг зүйл дээр төвлөрмөр байгаа юм аа. Хамаг бүхний учиг холбоос юу вэ гэвэл хөдөө суманд ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүсээ хэрхэн дэмжих вэ гэдэг асуудлыг маш тодорхой гаргаж ирэх хэрэгтэй. Хүний нөөцийн асуудал. Тэнд ажиллах эмч, багш одоо сүулдэ хүн өвдөхөд аймгийн төвөөрөө очиж эмчилдэг болох гэдэг шүү нөхдөө. Ийм хэмжээд очицсан. Тэгэхээр суманд ямар хүний эмч дутагдталтай байгаа тэрийг хэрхэн бэлтгэх үү, яаж дэмжих үү? Цалин хөлс нийгмийн баталгааг нь яаж авахгүй гэдэгтэй бүр тодорхой бодлого гаргаж ирмээр. Багш мөн адилхан. Тэнд сайн багш бол хүүхдүүдэд авч сургана. Төрийн албагч гэсэн. За хоёрдугаарт нь сумдад амьдрах орчныг сайжруулъя. Амьдрах орчныг. Тэнд дид бүтс татаад өгч ийл дөө. Халуун бохир цэвэр устай. Юу их орох вэ? Цөөхөн хэдэнд өргөл орно. Дахин төлөвлөлт хийгээд ингээд. За одоо манайхан нэг зүйл ярьж. Одоо нэг 100 айлыг ингээд эрчим хүчээр холбоод дид бүтстэй холбонч гинөө. Улсын төсөв иргэн бүр дижил төгш хүртээмжтэй хүрдэг байх ёстой. Бүх сумдаа ижил төгш хөрөнгө руу тээхийг зорих хэрэгтэй.
манайхан яадаг вэхэр дараагийн төсвүүд оруулж ирдэг. Тэр 100 сонголт нь болохоор дандаа дарганы яг уу харьяа сумдууд очдог гэсэн үг. Энийг л болчих хэрэгтэй. Тэгээд яг уу бүх сумдаа ижилдэгш тэнд ямар хөрөнгө оруулалтын шаардлагатай байгааг судалж гаргаж ирээд дистралтай хөрөнгө оруулалтыг хийдэг болъё. Гуравдугаарт нь сумдад бизнес хийх боломжуудыг нэмэгдүүлээ. Улаанбаатар хот 6-8 нэрийн дэлгүүр ажиллаж байгаа хүмүүс 10% татвар төлж байна, нөөтлж байна. Сумд ус адилхан төлж байна. Зах зээл нь ямар үлээ? Гэд нарийн ширийн бодох зүйлүүд зөндөө байгаа. Энэ бүх зүйлийг л бүгдөө нэг шин сум гэдэг юм уу гэдгийг ингээд томьёо болоод нэг яг бодлогоор бодиттой хөрөнгө оруулалтуудыг бодлогын шийдвэрүүдийг гаргаж өгөө. Энэ чинь нөгөө хүний өгөгдлийн гол суул зарчимд томоохон нөлөөлөлт үзүүлэх үр дүнтэй хөрөнгө оруулалт болно. Нөгөө төвлөрөл төгжрөл чинь тодорхой хэмжээр саарна шүү гэдэг хэлээ. За хоёрдугаарт нь бизнес эрхлэх боломж гэж байгаа. Бид нар жижиг дунд үйлдвэрлэл гэж зөндөө л ярьсан. Бичил бизнес эрхлэх гэдэг зүйлийг мартчихсан. Өөрхийн бизнес эрхэж өөртөө ажлын байр гаргах гэдэг хүмүүсийг мартцсан байдаг. Тэр хүмүүсээ бодлогоор, технологиор бас гоё дэмжиж өгвөл маш том боломжууд хөдөө орон нутгуудад байгаа. Тэгэхээр үүн рүү чиглэсэн төлөвлөлтүүдийг хийж өгөөч гэдгийг бас хэлмээр байна аа.